Гэхдээ энэ шудраг гэхээр үгүй нэг яг тий өөрөө шудраг хүн бол өөртөө үнэнчээр гэдэг шудраг байна гэсэн үг шүү дээ. Өөрөө юу гэдэг чинь шудраг бус байдалтай эвлэрсэн хүн бол шудраг бус байх нь баг өөртөө үнэнч юм уу тий. Тий. Би бол амар шудраг. Бүр тэнэг юм шиг шудраг. Ямар нэгэн юмн дээр одоо өөрөө буруу алдаа гаргацсан байгаад хүн асуухад би харин тэгсэн юм аа. Би яг ингэсэн өстой. Би өөрөө ингэж бодоо хийчлээ шүү. Чам тэгэж бодогдсон баг. Гэт яг бүр ингэж юугүй хаалтгүй юугүйгээр шууд үннээ хэлдэг. Хандгуун олим мэд хоёрах гэж байна тийм үү? Тэр яагаад тань шудраг өстой шудраг өсвөл болсон уу гэж асууж байна тийм үү? Хизээж хөгжилтэй Япон, Америк, Монгол, Орос гэх мэт дэлхийд ингээд нөлөө үзүүлэх чадвартай гүрнүүдийн явцны нэг бол тийм шүлт явагддаг. Тийм байсан. Тэгэхээр энэ бас шудраг ус гэдэг нь бас яг энэ дээр ингээ ярихад бид нар бас бусдад хүлээн зөвшөөрөгдсөн байж байгаа. Хүлээн зөвшөөрөгдөхгүй нь шудраг ус ханддаг юм биш үү? Хүлээн зөвшөөрөхгүй ус ханддаг. Хүлээн зөвшөөрөхгүй хүнд тийм ээ бид нар хүлээн зөвшөөрч чадахгүй шүү дээ. Өөртөө үнэнч байвал өөртөө авахын амьдралаас авах таашаал нь гоё байхгүй. Би үнэнч байсан. Би үнэнч байсныгаа төлөө би ингэж байна гэдэг. Гэхдээ энэ зам хэцүү. Энэ зам тийм амар биш. Энэ зам хэцүү. Гэхдээ хэцүү юмыг даваад авах харах гоё идэв шүү тийм үст. Хоёрдугаарт би ягаа нэг шудраг биш болсон гэж боддог гэхээр энэ маань дөрмийн гоё явагдав. Спорт. Саксны бомб шидэд цаг дуусгаас өмнө тэнд бомб оролцсон байт. Гэвч тэнд цаг дууссан хизээж дөрмөнд байхгүй. Цаг дууссны дараа манай замбар дээр хоноо өөртөө дахиж нэмж боноогод үндсэндээ ингээд хожигдуулсан. Ажил болж байгаа байхгүй. Мэдээж шудраг болсон. Тэр шудраг бүсүүлийн төлөө бид нар тэмцэхэд бас нөгөө бусдад хүлээн зөвшөөрдөг учраас улс орон учраас бид нар хаана хандах учраа мэдэхгүй тэр тухай туршлага хөгжил боловсрол байхгүй ингээд мурдж яддаг зүйлс байж л. Гэхдээ яг одоогийн байдлаар бол бас яг үнийг хэлэхэд шудраг бус байдлыг хүмүүс сэргэлэн ойлгоцсон шүү дээ. Сэргэлэн одоо шудраг бусаар одоо юу гэдэг чинь те янз бүрийн юм олж авч байгаагаа би сэргэлэн байна гэдэг ийм ойлголт. Тэгээд нийтээрээ тэрэнд одоо тасцсан. Хамгийн амар дасцсан. Зүгээр л юм байдаг үзэгдэл мэт болцсон. Чадж байгаа юм дарга байхгүй гэдэг тийм болцсон. Тэгээд тэрнийг сөрөө зогссон ганцаарддаг, сөрөө зогссон тэнэг болдог, сөрөө зогссон худлаа болдог. Тийм л байна. Худлаа яриад ч юм уу, сайн хандаад ч юм уу, өөрөөсөө дургу таалагдахгүй хүндээ хүртэл сайн хандаж ингэсээр хагаад тэр мессэнд очих гээд байдаг нь тэр нөгөө шудрагыг алдагдуулсан л юм. Тэгээд тэр бол байж болох юм гэж бол боддгоо. Тэгээ өөрөө тийм үйлдэл гаргаад тэнд очисон хүний мэдлэг мэдээлэл ч юм уу те хүн чанарын ч юм уу ямар нэг юм дутагдал. Тэгээ ер нь юм асуудалтай нэг юм байдаг гэж магадгүй шүү дээ. Мэдээж энэ шудраг зүйлийн тухай ярихад бас анханасаа хүн чанар гэдэг зүйл давхар яригдана л да. Шудраг ёсны тухай ярихад бол хүн чанар гэдэг бол бас энэ шудраг ёсны хамгийн нэг том хэсэг нь байхгүй. Тэр дөрмийг мэдсээр байж тэр хийх юмыг мэдсээр байж тэгээд ингээд зөрчөөд хийж шудраг бус юм хийжлээ шүү дээ. Хүн чанартай юм бол би ингэж болохгүй шүү дээ, тийм ээ. Яагаад ч болохгүй. Одоо биднес монголчуудын хүн чанар л гэж ярьж шүү дээ, тийм үү. Тэр бол нэг хов хүний хүмүүжил соёл яс суртахуунтай шууд холбоотой асуудал байхгүй. Шудраг байна гэдэг чинь яг бүх юмыг үннээр нь хэлтгэл хүний хэлсэн шүү дээ. Тэрнээс ингээ найз нөхдийнхөө дунд ч юм уу эсвэл ажлынхныхаа дунд ямар нэгэн ашигын байдлыг хараад те за ингэчүүл худлаа хэлээч хамаагүй энэ хүнд таалагдчихвол худлаа хэлээч хамаагүй энэ хүнд өөрийгөө сайн үнгээ ойлгуулчвал болох гээд энэ ч гэдэг юм уу. Тэгээд
иймэрхүү асуудал үүсэхээр шудраг гэдэг хүн нөр алдагдчихна. Ер нь аль яг өөрөөрөө байгаад үннээрээ байхыг шудраг байна гэж боддог. Өөрөөрөө шудраг байна гэхээр заавал нөгөө нэг шууд хүний алдаа дутагдлах ч юм уу ямар нэг юм шууд нүдэн дээр нь хүмүүсийн дунд хэлж ивгүй байдалд оруулах гэхээсээ илүү юмыг боддоор үнэлээд тэрийгэ боддоор гадагшлуулдаг хүнийг шудраг хүн гэх баха. Спортын ертөнцийн шудраг гэх юм бол мэдээж бид нар бол дөрмийн дагуу өсөлтдөг. Сакс гэхэд яг ингээл цаг дуусгаас оноо хийцэн байх хэвээр гараас гарцсан байх хэвээр юм. Цаг дуусгаас саксанд орж явах хэвээр. Цаг дуусны дараа бомбог шидэ орчоор оноо гэж заагаал ингээд энэ бол шудраг бичсэн бол шүү дээ мэдээж. Мэдээж энэ бол дөрмийн асуудал. Манай бүгч гэсэн яг л байхгүй ийм асуудал байхгүй. Энэ яг тийм дүрм байгаа. Тэр дүрмээс хойш тийм байхгүй гэсэн. Дүрмээр тэр дүрмч маш олон дүрм байгаа шүү дээ. Тулдахт яаж л спортын биш үйлдэлүүд хийх, цодод цохих, хазах, хайрах, тийм үү? Эсвэл маажих, урах гэх мэтлэн юмнууд байдаг. Мэдээж халдлагын төрлүүдэд бол зарим нэг юмыг тэр бол мэдээж шүүхт харагдахгүйгээр юмнууд явагддаг учраас тэрэнд бэлтгэдэг бүр албаар бэлдэж идэг юмнууч байж л байдаг. Хамгийн гол нь тэрэг дэнслэх шүүгч гэдэг чинь айгу хүн тасчлаа. Шудраг байснараа хамгийн хэтгэлийг олж авсан баг. Найзууд маань маш их итгэдэг. Гэрийнхэн маань итгэдэг. Тэ миний дотны хүмүүс, намайг таньдаг хүмүүс итгэдэг. Тэ пүнтэг бодлоо ярихгүй дээ. Тэ пүнтэг хэлсэн бол хэлсэндээ хүрэндээ. Яг тийм хамгийн том итгэлийг олж авсан. Өөртөө үнэн чухал хэцүү шүү дээ. Өөртөө үнэн чухал чинь ерөнхийдөө бол найзгүй. Тэ? Заримдаа бас ганцаардна. Өөртөө үнэн чухал айгүй хэцүү шүү дээ. Тэгэхээр гэхдээ яг эндээ тууштай байсны үр дүнд яг юу амсаж болох вэ гэдгийг бас би хүмүүст ойлгуулахыг хичээдэг байхгүй. Энд чи ерөөсөө айгүй том хүрээтэй асуудал байхгүй. Хов хүний үзэл бодол бол өөр шүү. Чи өөр гаргаар хүмүүжсэн, өөр боловсрлоор хүмүүжсэн, ингээ өссөн учраас биний хувьд шудраг гэж байгаа юм чиний шудраг юм биш. Тэгэхээр нийтдээ ямар амиг шудраг гэж ярьж байна уу? Хэсэг бүлгийн шудраг гэж боддог. Энэ хэсэг бүлгийн шудраг биш зүйл гэж бодож байгаа шүү дээ. Ерөөсөө ингэ шудраг босож болж одоо ийм л болж ингэ ялгаатай байхгүй. Тэгэхээр энэ болгоныг юугаар барилдах вөхөр хууль дүрмээр барьдаг л байхгүй тийм ээ. Хууль зөрчижэвэл тэр шудраг биш зүйл болж байгаа. Хувь хүн массууд те одоо масс бүгд дотроо өөрийнхөө шудраг зан хадгалаад гадагшаага олно хүмүүсийн юг одоо алдаа дутагдлыг ч юм уу биеийнх нь өөх ч юм уу те хилдэггүй байх. Тэр нөө шудраг зантай байлаа гэж бүх юм хэлээлээ. Өө чи өнөөдөр тийм хувцастай чи өнөөдөр юм бэ. Өө чи амтгал хийдэм бэ гэж хүний сэтгэл зүг унгаах биш. Яг шудраг байлаа гэхээр тэгээд энэ гэх биш одоо тэрнийхээ хэм хэмжээг олоод ялгаас сурчих юм бол масс шудраг авах юм бол бүх юмыг зохицуулахад илүү амар болчих واخа. Одоо ядчилтэй ингээд нэг асуудал үүслээ гэхэд масс яг шудрагын талд ордог. Тэрнээс шаардлага хөөрхнийхэн талд ч юм аль баяныхын талд ордог болчих юм бол бүх асуудлыг зохицуулахад амархан болох байх. Тэгэхээр яг үннийг хэлэхэд бол яг өөрийнхөө дуу хөгжим тэрнээс гадна бас яг амьдрал дээр бас үлгэрлэж хийсэн гэж боддог. Тэг үлгэрлэж харуулах. Яг үгээр хэлэх бол бас яг хүн тусах нь ингээд хүн сонсоод өнгөрн те ямар гоо өстөгөө үннийг хэлээ өстөгөө за тий. Тэрийг бас үйлдэлээр нотолч чадвал. За надад хамаагүй. Өнөөдөр надад тохиолж байгаа биш үү чинь би бол дуурайд бус дээр туршид тураад шаардлагагүй гэж боддог. Тэгээд дуурахгүй ингээд өнгөрөөд. Харьцангуудаас хойшлоор ч юм уу энэ тохиол маш их шүүмжилж ярьдаг боллоо шүү дээ. Нэг ч хүн болгоно л тэрэн дээр хичээх хэрэгтэй, тэрэн дээр бодох хэрэгтэй. Өнөөдөр би ингээд шудраг бус замаар те би ийм юм ингэж олоод ингээд аргалчлаа. Одоо би болчлоо, би сэргэлэн байна, лаг байна гэж бодоо яваад байвал энэ цаашаа энэ шудраг бус тогтолцооч улам өргөжөөл, улам хөгжөөл, улам хүлээн зөвшөөрөгдөөл яваад. Улам энэнд хүмүүс дасаад л яваад. Хамгийн амар юм чинь дасах шүү дээ. Энэнд дасцсан байна гэдэг чинь хамгийн амар байна. Яг одоогийн байдлаар бид нар энэ дасчаад байна. Бүх одоо салбарт л энэ шүү дээ. Шудраг байснаар та өөрийнхөө сэтгэлд ямар ч тийм хямралгүй ямар нэг сэтгэлийн завиргүй байна. Шудраг бус байснараа дараа нь шудраг бусын алдаанууд зөндөө байдаг шүү дээ. Хоёр хүн зодтолдоход энэ төрүүл цогсон гэж худлаа хэлсний дараа тэр хүн одоо тийм муугаар одоо дүүхэх ч юм уу насаараа харамсах, насаараа сэтгэл зүрхэнд нэм хатуу муухай юм үлдэнэ. Хэрвээ шудрагаараа байгаад ингэсэн ингээд тэр хүнийг аваад тийм болцсон шүү, ингэсэн шүү гэдгийг хэлээд тэр хүнийг аварсан болч гэдэг юм. Дандаа сэтгэл санаа өөрийнх нь дотор нь гоё байдаг.
Тийм болохоор шудраг дагаад өөрийнхөө сэтгэлд ямар нэгэн хар толд харамсах сэтгэл алдаа гаргацсан шүү гэдэг юм үлдээхгүйгээр яваарай л гэж хэлмээрээ. Өөр дээр жижиг зүйлээс л эхлэх хэрэгтэй өөр дээр. Тэрнээс одоо ингээд тэмцээ, тгий, инги гэж байгаа юм биш. Тэмцэн одоо тэгж ярьж байгаа хүмүүс тэмцэн гэлтэнгүүд хүмүүс нэг амар талбай дээр гараад чагсаал те. Сошиал дээр ингээд тэмцээ гэл хаштаг бичээл те. Энийг хүмүүс тэмцэл гэж боддог байгаа байхгүй үгүй шүү дээ. Тэмцэл чи яг бодит амьдрал дээр өөр дээр л хэлж байгаа байхгүй. Ядаж шудраг бай гэж байгаа юм те. Ядаж чамд хүн илүү мөнгө хариулт өгсөн бол тэр буцаага авч өгчдөг байл та. Ийм жижиг юмнаас эхэлнэ шүү дээ. Тэгэхээр залуучууд биднес өнөөдөр энэ тухай маш их дуурж явах хэрэгтэй. Өнөөдөр чам тохиолдоогүй гэсэн маргааш чам яг ийм шудраг бус зүйл тохиолдох магадлал маш өндөртэй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нэр энэ тухай энэ тухай бол шудраг байж ээж хуйлд юмаа барьж ингэж баримталж явж ээж их орон хөгжөөж Монгол улсын хүн ард өөрсдөө хөгжин. Хөгжил гэдэг бол ерөөсөө ингэж л явдаг зүйлс. Тэгэхээр чинь бид нар ингээл тэнч нэг шудраг хууль улсын мэх тэнч шалгалдаг ч юм уу тэнч юм болдог. Тэрний хандлаар ганцхан нэг хүн очиод цаана 10 хохроо явж идэг. Энэ шудраг бус зүйл байхгүй. Тэгэхээр бид нар тэрний төлөө хохирч байгаа юм чи өөрөө шууд биш юм ахад шууд суугаас хохирчиж болно шүү дээ. Тэрний төлөө дугуйж ийд биднес тэрний дагаа амьдарч улс орон хөнгөж ингэж явж тэл гэж.